자, 박수를 보여드리면서. 자, 이야말로 진짜 설정. 자키미치 설정은. 자, 자키미치 설정 봅시다. 몽골대인 박수님 바이린. 맨 들게. 박수지 하면서 들이 내리면 친다. 저를 둘지 바이린. 자, 시작합시다. 자, 박수. 자, 박수. 자, 박수. 박수님 이름이 민 불기야. 자, 박수 신선이 한번 시작해. 자, 선배노. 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 갖도록 гэж бодож байна. 넷 Монголынхаа багш нар энэ багш нарын баяр дэлхийн багш нарын баярын өдөр бүгдийн багш нарын баярын өдрийн албан баярын мэндийг хүргье. Өнөөдөр чинь ямар өдөр вэ хөгжүүлэ? За багш нарын баярын энэ цаатын өдөр нь боловсруулах шинжилгээний яамнаас Ана хичээл зааж байгаа багшд нь баяр үргэж одоо цэцэг гаргуулж байна. Манай боловсролын салбарын 100 жилийн ингэрийн тэмдэг. За энийг тэгээд. За. За. За, хитэн настав бай. Хитэн дэж байгаа юм уу? За багш нарыг төлөөлүүлж одоо анаар төлөөлүүлж ингээд Монголын багш нарын баярын мэндийг өгсөн шүү. За баярлалаа та бүхэндээ. Ажлын амжилт хүсье. За ингээд энэ 100 жилийн тэм мэд хийх юм бол энэ бол таа гэж. За. За баярлаа. За баярлаа. За. Оо. Ямар сайхан би юу. Ийггүй ч үгүй. Замжчих шттээ. За. Баярын мэд хүргье. За баярлаа. Баслаг багштай. Баярын мэд хүргье. Тэгэхээр яг багшийн дэргэд бол үнхээр гарын гар нь хажуулагч нь болж яадаг. Багш танд одоо Тон жилийн баярын мэндийг хүргье. Баярлалаа. За, ингээд. За, тэгвэл багшрын баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Өсөлтийн яам, сай, дицэл, гэдэг нь өнөө үйл ажиллагаа багштай. Баярын мэндийг хүргэе. За, танд олон улсын багш нарын баярын мэндийг хүргэж байна. Оо, баярлалаа. Тийм. За, ингээд энэ жил бол нөгөө Монгол шин цагийн боловсрол үүсгэсний 100 жилийн өдөр тохиож байгаа. Тэгээд энэ жил 9 сарын 1-нд гэсэн зоос хичээлийн шин жилийн өдөр гэж байгаа. Тийм зөвхөн шийдвэр гарсан. Тэгээд одоо хэдэн жил багшилж байгаа вэ? Одоо 34 жилтэй. За ингээд танаар төлөөлүүлээд одоо сургуулийн өмнөх боловсролын 11 мянган багш сургууль мөдөлөлтөд одоо баяр хүргэж байгаа шүү. За баярлалаа. За ингээд энэ 100 жилийн 100 жилийн өдөр ийм тэмдэг гарсан. Тэгээд энэ тэмдгийг бас тань гардуулъя. Тэгээд баярлалаа. Сайн багшийн гар дээр их орны маргашийн нар манд бид сайхан үг гэдэг тий. За баярлалаа. Тэгээд бүх сөвбийн багш нараа төлөөлүүлж танд одоо ингээд баяр үг хэлж байгаа шүү. За баярлалаа. За. За ингээд танд олон улсын багш нарын баяр Монгол улсад одоо шинэ цаг юм бодлоосны 100 жилийн баярын мэндийг одоо хүргье. Ингээд ажлын их амжилт хүсээрэй. Төв хөгжмийн багш те Монголын багш нарын баярын мэндийг хүргээд энэ цэцгийг гардуулъя. За ажлын амжилт хүсье. За. За дүүнэртээ сургуулийн амжилт хүсье. За. За баярлалаа. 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 За